Танд яг одоо Unitel Group-ийн бүүвэй хөтөлбөрийн сонсдог үлгэрийн төвөр хүрч байна. Монгол ардын үлгэр бар хүн хоёр. Үлгэрийн орноор үргэлжлүүлэн аялахыг хүсвэл subscribe. Эрт үрдийн цагт алс холын ууланд агалаг ойн гүнд нэгэн насан өндөр болсон бар байж гэнэ. Тэр бар бэр тэнхээтэй ч бардам зантай хүүтэй юмсанжээ. Нэг удаа хүүдээ: "За хүү минь, хүчиндээ эрдэж хүн гэдэг амьтанд л бүү ойртоорой. Орчлон хорвоод хүнээс айхтар амьтан гэж үгүй шүү" хэмээн захиж хэлээд насан өөд болж гэнэ. Гэвч бардам зантай залуу бар эцгийнхээ захиасыг огт тоолгүй. Хүн гэдэг ямар амьтан болоод ойртож болдгүй юм бол, түүнтэй нэг хүчээ нэг үзээд алдах юмсан гэж хорхойсон бодож хүнийг эрж явдаг болж гэнэ. Гэтэл хангайн хүчит буга тааралджээ. "За өхөө, чи хүн гэдэг амьтан мөн үү?" хэмээн асуухад нь, "Үгүй дээ, би хүн биш, үхэр сүргийн тэргүүн бух байна" гэлээ. Бар тэгэхэд нь, "Тэгвэл чи тэр хүн гэдэг амьтныг мэдэх үү?" гэлээ. "Мэдэхээр барах уу даа би. Түүний зарц нь байхгүй юу? Миний хамрын дөрийг хар л даа. Намайг ингэж дөрлөөд хөтөлж бас тэргэнд хөллөж мөн унаж явдгийн" гэж бух хариу хэлж гэнэ. "Тэгвэл тэр их бэр тэнхээтэй амьтан байх нь ээ" гэж барыг гайхан хэлэхэд бух, "Яалаа гэж тэр тийм биш ээ. Намайг толгойгоо хөдлөхөд л эврээс минь зүүгдээд энэ тэнд минь гарч л байдгийн гэж гэнэ. Тэгээд бар яасан хачин юм бэ? Ийм том даргар эвэртэй бүдүүн цээжтэй нүсэр биетэй амьтныг яаж зарцалж чаддгийн бол доо гэж бодоод цааш явж гэнэ. Гэтэл бараас сүр ихтэй сүрлэг том биетэй буур тааралдаж гэнэ. Өнөөх бар "Чи хөө тэр хүн гэдэг амьтан мөн үү?" гэсэнд буур "Өө, үгүй дээ, би хүн биш. Тэмээн сүргийн тэргүүн буур гэгч байна. Та хүнээр яах гэ?" гэж асуулаа. Бар "Би тэр хүн гэгчтэй хүчээ үзэлцэх гэсэн юм" гэхэд нь буур "Ээ, бар минь, дэмий байх аа. Тэр хүн гэдэг амьтан чинь энэ хорвоогийн хамгийн хүчтэй амьтан шүү. Хэрэггүй байх аа" гэж гэнэ. Бар "Тэгвэл тэр хүн гээ чинь асар том амьтан байх уу?" гэж асуухад нь буур "Үгүй дээ, үгүй, жаахан амьтан би. Би хүнийг чинь дээрээ мордуулах гээд сөгдөж өгдөг юм байхгүй юу?" гэж хэлэхэд нь бар "Юу вэ? Чи бас тэр хүн гэдгийн зарц нь юм уу?" гэж гайхвал "Тэгэлгүй яах вэ? Миний хамрын бүлийг хар даа. Намайг бурантгаар залж унан ачлага ачин жин тээдэг юм штэ" гэж хэллээ. Үгүй мөн хачин юм даа гэж бар гайхан дуу алдахад буур "Хүний хүч чадал ухаандаа л байдгийн. Тийм ухаантай амьтан мэдээж хүчтэй байх нь аргагүй." Бар цааш явахдаа ийм бодлоо. Хүн гэдэг чинь бэр тэнхээ багатай бие бялдар жижиг гэхийг бодоход ийм ч сүрхий сүрдмээр амьтан биш шив дээ гэж чамлан бодоод харин ухаан гэдэг нь юу байдгийн бол доо. Тэрнийг нь л булаагаад авчих юмсан гэсээр ой мод руу орлоо. Хүнийг хайж цөхрөнгөө бартал явж гэнэ. Тэгж явсаар нэг түлээчин хүнтэй тааралджээ. Хүн гэдэг амьтан хаана байна гэж асуусанд түлээчин "Хүн гэж амьтан би байна, та яах гэ?" гэж дотроо ихэд айсан боловч бардам дүртэй хэлэхэд "Юу, хүн гэдэг маань ердөө л энэ үү?" гэж басамжлан дуу алдсанаа арьс хөрс ч байхгүй арчаагүй амьтан байна даа. Ганц л дэлсээд тонилох юм байна гэж бодоод чамд тэгээд үзгүлж харуулах хүч чадал гэж юм байдгийн юм уу? Ихэд л дээрэнгүй асуулаа гин шүү. Тэгэхэд нь хүн иш баргуй минь, байлгүй яах вэ? Миний хүч чадал ухаандаа байдгийн юм шүү дээ гэсэнд нөгөө бар хүнээс тэр ухааныг нь булааж авна гэж бодож явсан тул за алив, тэр ухаанаа надад үзүүлээд алгив. Баргуй минь, би таныг энд ухаан үзэх юм гэж ер санасангүй. Тэрийгээ гэртээ орхиод ирсэн л дээ гэхэд бар. За, тэгвэл очиж үзнэ дээ хөө гэд архиран алхлаа. Ээ бурхан минь, Бар гуай та намайг дагах хэрэггүй байх аа. Манай хотож ноход маань таныг хармагцаа давхин ирж аминд чинь аюул учруулж мэднэ. Та эндээ хүлээж байсан нь дээр гэлээ. Бар тэндээ хоцрох болоход түлээчин хэд алхаснаа тээнэгэлзэн зогсоод би айгаад байна гэлээ. Бар юунаас айгаав? Гайхан асуухад нь хүн таныг араас бариад авах болов уу гэж айгаад байна гэсэнд бар хүн гэдэг ийм аймхай байж яаж хүч чадалтай байх вэ дээ гэж бодоод за тэгвэл намайг энэ модноос уяад яв гэлээ. Түлээчин барыг бүсээрээ бүдүүн модонд бөх гэх чинь хүлээд за Бар гуай би яваад цэцэн ухаанаа аваад ирье. Та хүлээж байгаарай гэд явчихжээ. Төд удалгүй түлээчин модны хатсан мөчөрнөө тэвэрч авчираад барын хажуугаар овоолж гарав. Тэгээд би ухаанаа аваад ирлээ. Одоо та үз дээ гэд хэд захиур захилж овоолсон мөчөртөө гал оруулаад яваад өгч гинэ. Бар энэ тэндээсээ шатаж эхлэхэд үнхэлцгээ хагартал айж аргаан барж байтал ашгүй хүлсэн бүс нь түлэгдэн суларч санд мэнд гал дундуур дүүлэн гарч амь зулбан давхиж зугтаж гинэ. Ингэж бар хүний цэцэн ухааныг үзэх гэсэн хүслээсээ болж үс нь ooчин цоочин түлэгдээд хар цоохор арьстай болсон юм гэдэг. Өвгөн буурал аавынхаа захиж хэлсэн үгнээс зөрж замд таарсан бух буур хоёрын сануулж хэлснийг үл тоон хүн гэдэг амьтантай хүчээ үзэх гэж ирж явсандаа харамсан гэмшиж гинэ. Харин түлээчин цэцэн ухааныхаа ачаар араатан барыг аргалан хашрааж айх аюулгүй амар тайван жаргаж гинэ. Бяцхан үрсийнхээ төсөөллийн ертөнцийг хөгжүүлж Монгол ахуй сэтгэлгээний соёлыг түгээх зорилготой Unitel Group-ийн бүүвэй хөтөлбөрийн үлгэрийг хүлээн авч сонссонд баярлалаа.